Мөн одоо аялал жуулчлал аялагчдыг дуудаж байгаа гэдэг. Бид бүхэн чи ер нь хөрөнгөтэй мөнгөтэй улсуудыг татах тэр одоо болцоо боломж орчин нөхцөлийг хэр бүрдүүлсэн бэ гэж. Аялал жуулчдаг жуулчдыг одоо татах ирээд ая тухтай байх, амар тайван байх, үзэж харах юмтай байлгах, ая тухтай байх тал дээр юу вэ гэж. Өөрсдөө цөөх хүлэх нэ. Өөрсдөө үйлдвэрлэгч худалдаа авахч. Тэгээ хоёр том хөршийн дунд оршдог. Тийм учраас бид нар одоо хөрөнгө оруулагчдыг татхаас өр гарцаагүй л гэж би хөвдөө үздэг. Гэхдээ бас анхаарах зүйлүүд байна. Энэ гишүүдийн хилээд яриага сэрэмжлүүлж байгаа, болгоомжлж байгаа зүйлүүд байна. Энийг анхаарахгүй байх аргагүй. Үндэсний үйлдвэрлэгчдийг яаж хамгаалах юм? Үндэсний хөрөнгө оруулагчдын хуулиар одоо бас яаж хамгаалах юм? Үндэсний үйлдвэрлэлээ одоо яаж одоо бэхжүүлэх юм? Гадаадын том хөрөнгө оруулагч нартай үндэсний үйлдвэрлэлээ яаж жишиж одоо үйлдвэрлэлээ хөгжүүл гэж ингэж хамгаалж үлдэх юм? Энэ асуудал нь яаж энэ хуулиар одоо хамгаалагдж байгаа юм? Нөгөө талаар бид нар одоо гадаадын хөрөнгө оруулагч нар цөөрлөөл гэдэг юм. Өнгөрсөн хугацаанд дандаа л хүлэгдчихсэн юм билээ шүү дээ. Ярсэн хэлсэндээ байж чадаагүй. Тийм учраас л хөрөнгө оруулагч нар ч дайцсан юм билээ. Энэ хуулийн шинжилсэн найруулгаар энэ хуулиараа яаж одоо энэ байдлаа засж байгаа юм? Хөрөнгө оруулагч нар эрсдэлгүй найдвартай орчинд хөрөнгө оруулалтаа хийн шүү дээ. Тэгээ энэ байдал чинь яаж дээрдэж байгаа юм бэ? Дээшилж байгаа юм бэ? Тэрнээс хөрөнгө оруулагч нар дэлхийн зах зээл дээр жагсаад байж байгаа. Тэр дундаас хамгийн найдвартай, боломжтой, эрсдэлгүй улс орнд хөрөнгө оруулалтаа хийн шүү дээ. Тэгээ бид нар бол одоо уламжийн нөөж хөл ёстой. Тийм учраас хөрөнгө оруулагч нар хөрөнгөө аль салбарт улсад ямар боломжтой орчин нөхцөлд хийх үү гэдгийг өөрсдөө сонгох ёстой. Тэгээ бид нар бол энэ хуулиар боломжийг гаргаж өгөх ёстой. Тийм учраас энэ хуулийн одоо үзэл санаа тэр боломжийг хэрхэн яаж хангаж байгаа вэ? Баталгааг яаж гаргаж өгж байгаа вэ? Яаж хүлэгддэггүй байдлаа одоо бид нар засаж байгаа вэ? Яаж хуурдгүй байдлаа засаж байгаа вэ? Доктортой байдлаа бид нар яаж энэ хуулиар одоо бий болгож байгаа юм бэ гэдэг ийм л одоо асуултанд хариулж өгөөч ээ л гэж хүсэж байна. Баярлалаа. За Хүрл Батар сайд, Шадар сайд Хүрл Батар. За бас үг хэлэх боломж олдсон. Дээр нь энэ амар төвшин гишүүн, дамтнам гишүүн нарт бас талархлаа. Тэгээ санд өчр гишүүн дээр бас танд бас талаа их чухал чухал асуудлуудыг хөндлөө. Энэ хүлэгддэг асуудал. Үндсэндээ бид нар одоо энд тэнд очиж улс орондоо дуулзалтууд хийхдээ хөрөнгө оруулагч нартай уулзахдаа Монголыг айлхаар л гоёор ирдэг. А тэгээд ороод ирсэн хүмүүс нь янз бүрийн бэрхшээл учирдаг, хөлихтүүлдэг ийм зүйлүүд гардаг. Төрөө би хэллээ. Хөрөнгө оруулагч нарын гомдлыг засгийн газар болгоод засгийн газар дээр үлэрл болгон ирдэг болцсон байгаа. Эрдний одоо засгийн газар үед. Инхэд анхудаа 8 гомдол ирж ирсэн. Аж ахуй нэгжлэгж ирсэн. Одоо 69. Дахиад нэмэгдээд ирж байна. Тэгэд үцхээр юу гэдэг нь одоо аж ахуй нэгжүүдийн гаргасан гомдлыг засгийн газар дээр байнга яриад байвал тэгээд энэ гомдол дуусахгүй шүү дээ. Тэм учраас энийг шийддэг юм механизмуудыг нь одоо ялангуяа одоо тэр хөлөгддөг асуудал, хууль зөрчдөг асуудлуудыг нь маргаан төртөө ч юм уу маргаан үүсэж байгаа энэ тохиолдол дээр бол тэр маргаан татрын маргаан таслах зөвлөл гэдэгтэй адилхан хөрөнгө оруулагчийн эрх ашгийг хамгаалах зөвлөл гэдэг ийм байгууллага дээр тал талын оролцоог хангаад тэг ярилцаад тэндээ шийтгэх гээд орлоо. А тэн дээрээ шийдэж чадахгүй бол дараа нь шүүх арбитрлийн одоо явах нь нээлттэй хэлбэрээр оруулж ирж өгсөн байна. Одоо бол яадгүй шууд шүүх ийшээгээ явуу гэж нөгөөх нь 13 жил шүүхээр явсан тохиолдол одоо Монголд бас байгаад байгаа шүү. Дунджаар нэг 3-4 жилийн хугацаатай. Яг ингээд шүүхээр явж байхад хөрөнгө оруулагч бол аль хэдийн одоо хөрөнгө оруулахгүй энийгөө хөрөнгөө гаргахаа ярина. Дээр нь маш олон хөрөнгө оруулагч нар тэрүүгээ ирчдэг. Монголд хөрөнгө оруулал имэл зовлонд. Тэр дарга, тэр босс, тэр нууц ноёнтой ингээл мэг шийдчихдэг.
нэг хүнээс хамаарат байхгүй шүү дээ. Хүний цаанд орчоод ингээ утсаар хөдөлгөөд өгдөг хүмүүсүүдээр шийдвүүлээд баймааргүй аль гэж хуйланд оруулж ирж өгч байгаа маа. Тэм учраас би энэ дээр таны хэлсэн одоо бүх зүйлтэй бол би санал нэг байна. Хөрөнгө оруулалтыг оруулж ирэх орчныг бий болгох ёстой. Боломжийг нь үг. Тэгээд тэр хүмүүсүүд бизнес хийх хэрэг хөрөнгө оруулалт хийх энэ одоо өөртөө шийдэг. А харин маргаан юм уу одоо хуйлагддаг байдаг хууль ус зүйлүүд тэрийн одоо сайн хамгаалж өгөх гэж хэлж байгаа зүйлтэй бол тантаа бол санал нэг байна гэдгийг би бол хэлье. Тэгээ би бол таныг ажлын хэсэгт орж ажиллаж өгөөч гэж хүсэж байна. За цэндийн сондох хэрэг шин тодруулж өгсөн. Тэгээ бас миний асуулт отоо хариуллаа тэр үндэсний үйлдвэрлэгч хөрөнгө оруулагчдыг яаж хамгаалж байгаа мэй гэдэг дээр бас тодруулж өгнө үг нэгтгэт. Хоёрт Монгол улс ганцхан одоо байгалийн баялагтай. Монгол улс ганцаараа одоо бас байгалийн үзэсгэлэнт газартай. Ийм улс биш шүү дээ. Дэлхийн улс орнуудад байгалийн баялагтай, хөдөө аж ахуйтай байгалийн үзэсгэлэнт гадаа улс орн зөндөө байна. А хөрөнгө оруулагч нарыг бид нар ямар болцоод давуу талаа гаргаж дуудах вэ гэдэг маань л энэ хууль гэж би өвдө ойлгож байна. Тийм учраас байгалийн баялгаа борлуулах хөрөнгө оруулалтыг татах болцоо боломж нь бусад улс орнуудаас ийм давуу талтай юм байна. Аял жуулчдыг татах давуу тал нь манай улсад ийм байгаа юм байна гэдгийг л энэ аял жуулчлалын хууль, хөрөнгө оруулагчдын хууль гэдэг энэ бол болцоо боломжийг олох хуулиуд байгаа юм байна л гэж би өвдө харж байна. Тэгээ тэр дотоодын үндэсний хөрөнгө оруулагчдыг за чимдээ хөрөнгө оруулагч За энэ үндэсний хөрөнгө оруулагчдыг одоо яаж хамгаалах вэ гэдэг. Яг энэ дээр би түрүүн хэлсэн энэ мятын жишээг би дахиад давтна. За гадны одоо нислэгүүдийг зөвшөөрөд оруулаад ирэх юм бол манай мят тампурч наа гэдэг ийм зүйлийг бид нэр олон жил сонсч ирсэн. Ярддаг цөөхөн үнэтэй л дээ. Тэгэд их тэрүүгээ их гой үгээр хэлээ хаагаа яваадс. А тэгээд тэрэнт нь ч ихэнх нь итгэжлээсэн баг. А тэгээд Иргэний агаарын тээврийг либералчлаад одоо жишээлээ Солонгос Монголын хооронд 7 өнөخت 17 нислэг байсан бол одоо 80 орчим нислэгтэй болчиход байна шүү дээ. А тэгэхээр яаж нөхөр тэр үндэсний одоо компани болох одоо Мят компани чинь зах зээл улам л өргөсчээд байгаа. Ягаад гэвэл ирсэн хүн буцах билээд аав. Ян зүрээр ингэж тэр зах зээл нь өөрөө тэлдэг. Дээдлэлт нь Мят компани чинь тэр компаниудтай өрсөлдөнд ороод эхлэхээр өрсөлдөөн чинь тэр бүх эмгэгүүдийг өвчнүүдийн бүгдийг нэлээд өгч байгаа. Өрсөлдөөн байжээч энэ бизнес хөгждөг юм бэл. Хааж боож ингэж вакуумчаа заа одоо хөгжөөрөө гэдэг ингээ алгаа ташаа суугаад тахар хөгждөг юм бэл. Бөхчүүдийг чар. Учиргүй ингээл хоолын нөгөөл витаминыг тариулаад шилэн вакуум суулгачаад суугаад тэр хүн сайн бүх хийжээч болох. Тогтмол барилдаж, бэлтгэл хийж, өрсөлдөж байж тэр бүх тасархаа бол. Тэрүнтэй адилах үндэсний аж ахуйн нэгжүүд тэр дотроо орж ирээд өрсөлдөөд юг. Өрсөлдөөн бол энэ олон эмгэг, гажиг энэ зүйлүүдийн засаж янзлна. Тийм учраас би энэ мятын жишээг аваад үзэхэд бол гадныхан ороод ирэхэд зах зээл нь томроод манай үндэсний аж ахуйн нэгжүүдийн хийгчсэн боломж нь бусдаас туршлага судлан суралцсан ноу-хаугийн аавн, техник технологийн аавн ийм маягаар хөгждөг юм байна гэдгийг би хэлмээр байна. Олон монголчууд маань бүхөө үздэг. За 13 цаг өнгөрсөн байна. Мэдээлэл танилцуулъя. За өнөөдөр 14 цагаас